Улсын хурлын 2022 оны хаврын ээлж чуулган хуулийн дагуу 80 хоног хурдлаа. Би даасан 16 хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай 314, хууль хүчингү болсон тооцох тухай 8, олон улсын гэрээ хэлцээр сойрхон батлах тухай 3, нийт 341 хууль 44 тогтоол батласнаар энхүү өндөрлж байна. За хаврын чуулган маань дэлхийн нийтийг хамарсан цар тахлын нөлөө, олон улсын геополитикийн холцтмал байдлаас үүссэн хүндрэл бэрхшээлтэй цаг үед хурлаа. Тэгээд дээрх шалтгаануудын улмаас эдийн засаг агшиж үнийн өсөлт иргэдийн худалдаа авах чадвар амжиргаан цөргөөр нөлөөлж ядуурал тэгш бус байдал дамжих нөхцөлийг бий болгож байна. Инфляц 2021 оны эхний хагасаас хойших нэг жилийн дотор 2.4 дахин өсөж улсын хэмжээнд 15.1%, Улаанбаатар хотод 16.2% өссөн сүүлийн 10 жил гараагүй өндөр өсөлт байна. Улсын хэмжээнд хүнсний бүтээгдэхүүний үнийн өсөлт 18% төрсэн байна. Иймээс өнгөрсөн 4-р сард улсын хурлаас үнийн өсөлтийг хязгаарлах чиглэлээр хууль баталсан. Инфляцийг бууруулах, үнийн өсөлтийг өсөлтийн иргэдэд ирэх дарамтыг бууруулах чиглэлээр улсын хурлаас эдийн засгийн байнгын орон дарга Жамбалын Ганбаатараар ахлуулсан ажлын хэсэг сайхан байгууллаа. Ажлын хэсэг энэ хуулийн хэрэгжилтийг хэн шалгах, эрчимжүүлэх, иргэдийн амжиргаа орлогыг нэмэгдүүлэх боломжийг судалж, худалдаа авах чадвар хөдлөмөр эрхлэлтийг эрслээ хамгаалах бодлого шийдвэрийн төсөл боловсруулж улсын хурлд дөрвөн мэдүүлэх, засгийн газарт үүрэг чиглэлөгч хамтран ажиллах болно. Хямрт байдлаас яаж хурдан гарах вэ? Оновчтой ямар арга зам гарах вэ гэдэг дээр албан тушаалтнууд арга ухаанаас үргэлжилж, эдийн засгаа өсгөх, үйлдвэрлэгчдэд дэмжих, хөрөнгө оруулалтын гадаа дотоод орчныг сайжруулах зэгцтэй бодлого төшүүлж, мэдэгдэхүй зөрдөнд хүрэх нь нэн чухал боллоо. Ийм учраас энэ ажлын хэсгүүд улсын хурлын чуулганы завсарлагааны үед ч гэсэн засралтгүй ажиллаж, үнийн өсөлтийн болон бусад эрсдлээс улсын эдийн засаг иргэдийн амжиргааг хамгаалах асуудлыг тууштай анхаарч ажиллах шаардлагатай. За энэ уул уурхайн зарим орд газруудаа яаралтай эргэлтэнд оруулж, одоо бор толгой, за үндэсний баялагын сангийн тухай хуулиа хэлцэж, энэ өгөөжийг нь ард иргэдэд хүртээмжтэй болох үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн үзэл санааг хэрэгжүүлж, яаралтай хэлцэн шийдвэрч тодорхой арга хэмжээ иргэдийн орлогыг нэмэгдүүлэх арга хэмжээ авах хэрэгтэй байна. Энэ асуудлаар уул уурхай яам хариуцлахгүй санаачлахгүй ажиллаж шүү. Бидэнд одоо ажил амар хаялах цаг зав байхгүй онцгой цаг үе тохиож байгааг ард иргэдээс эхлээд улсын хурлын гишүүд, засгийн газрын гишүүд гүнээ ухамсарлан ойлгоно гэж итгэж байна. Ийм учраас шаардлагатай тохиолдолд энэ ажлын хэсгүүд холбогдох хуулийн төсөл, тогтоолын төсөл шийдлээ гаргасан тохиолдолд ээж чуулган зарлтын хуралдуулах шаардлага гарна. Монгол улсын засгийн газраас өргөн мэдүүлсэн төсвийн эмнэлтийн тухай хуулийг улсын хурл баталсан. Энэ хуулиар төрийн болон төрийн өмчөөр оролцоотой байгууллагууд санхүүгийн сахилгуудыг чанд зэх асуудлыг тусгайлан журамдаж, хангамж үйлчилгээ, хөрөнгө оруулалт, бараа үйлчилгээний худалдаа авалтад хориглох зүйлсийг тодорхойлсон. Мөн үрлэгэн байдлыг хязгаарлах, бүх шатанд хэмнэлтийн гормыг бүрдүүлэх эрхцүү орчныг бүрдүүлсэн. Энэ хуулийнхаа заалтүрийг ягшлал хэрэгжүүлэх, хэрэгжилтэнд нь хяналт тавих, хэрвээ хэрэгжүүлээгүй бол хариуцлага хүлээлгэ жил тод мэдээлэх ёстой. За мөн гол нэр төрлийн зарим бараа бүтээгдэхүүний үнийн өсөлт хомслоо сэргийлэх, сөрөг нөлөөллийг боруулах тухай хувьд махгүй л газрын тосны бүтээгдэхүүний үнийн өсөлт хангамж нийлүүлэлтийн хомсол үүсэхгүй байх үднээс засгийн газраас зохис төлгөө гаргаж хэрэгжүүлэхээр заасан. Хуулийн хэрэгжилт хэр үр дүнд төрж байгааг шалган дүгнэж, намрын чуулганд танилцуулах нь зүйтэй гэж үзэж байна. За улсын хурлаас импортоор орулж ирсэн 9 чихэр йотон ургамлын тос, цагаан будаа гайлын татвараас чөлөөлсөн эх орны үйлдвэрийн түүхүүдээр үйлдвэрлэсэн ургамлын тос, дотоодын хүнсний үйлдвэрт борлуулсан тосны ургамлыг нэмэгдсэн өртгийн алан татвараас чөлөөлсөн хүн амаа цэвэр аюулгүй үнсээр хүртээмжтэй ангах нь манай улсын үндэсний аюулгүй байдлын нэг баталгаа мөн. Ийм учраас үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн тэргүүний хувьд Монгол улсын ерөнхийлөгч Ухнаагийн үүрэгсхийн санаачилсан хүнсний хангамж аюулгүй байдлыг хангах тухай тогтоолыг улсын хурл хэлцэж баталлаа. За энэ тогтоолыг бүрэн хэрэгжүүлэх шаардлагатай. Энэ тогтоол бүрэн хэрэгжүүлснээр хүн сүйлдвэрлэгчтэй урт хугацаатай хөнгөлтөө зөвлөөр дэмжиж, мэрэгжлийн чадварлаг хүний нөөцтэй болж, мал амьтны гоц халдварт болон халдвар төвчнөөс амжирч, ирэх 5 жилд хүнсний гол нэр төрлийн 19 бүтээгдэхүүнээр дотоодын хэрэгцээгээ бүрэн хангаж, хүнс экспортлогч болох зорилт хангана. Ийм учраас хүнсний хангамж аюулгүй байдал үндэсний хөдөлгөөнийг орон даяар өрнүүлэх ерөнхийлөгч
ухнаагийн хөрсгөн санаачлагыг холбогдох бүх байгууллагууд ард нийтээр бүрэн дэмжиж идэвх санаачлагтай ажиллах шаардлагатай гэж үзэж байна. За ийм ч учраас улсын хурлаас хүнсний аюулгүй байдал хангамжийг сайжруулах энэ тогтоолын хэрэгжилтийг хангах чиглэлээр төр хороо Жаданбын Батэрдэн гишүүнээр ахлуулан байгууллаа. Энэ төр хороо зуны хугацаанд хүнсний үйлдвэрлэлийг дэмжих намрын ургах цуралтын бэлтгэлийг хангах энэ хүнсний хангамж аюулгүй байдлынхаа тогтоолын хэрэгжилтийг хангах чиглэлээр эрчимтэй ажиллах шаардлагатай. Ажлын хэсэг одоо төр хороо байгуулсан шүү. Энийг одоо эрчимтэй ажиллаж амралтгүй ажиллах шаардлагатай байна. Эрхэм гишүүдээ энэ 2022 оны хаврын ээлж чуулган улсын их хурлын хэн шалах үйл ажиллагаа шин шатанд гаргасан чуулган боллоо гэж үзэж байна. Чуулганы хугацаанд хэн шалах төр хороо 3 байгуулагдлаа. Хэн шалгалтын 4 ажлын хэсэг байгуулагдлаа. Маш олон нээлттэй сонсголоо зохион байгуулагдлаа. Анх удаа энэ нэг чуулганы хугацаанд хэн шалгалтын хуулийнхаа хэрэгжилтийг хэн шалах араас нь хянах ийм бодтой ажлууд хэрэгжиж эхэлж байна. Нийтдээ 4 хороо 19 ажлын хэсэг одоо ажиллаж байна. Хөгжлийн банкны хэрэг, эмийн чанар хуурамч болон стандартын бус эмийн үйлдвэрлэл нийлүүлэлт, за хөлийн бомд чөлөө төсвийн үйл ажиллагаа зэрэг улс орон ард иргэдийн нийтлэг арга шигийн хөндсөн асуудлуудаар байгуулагдсан төр хороод ажлынхаа үрдэнг улсын хурлын намрын чуулганд танилцуулж холбогдох шийдвэрийг гаргах шаардлагатай. Тийм учраас энэ төр хороод энэ зуны хугацаанд идэвхтэй ажиллана шүү. Энэ хөгжлийн банкны асуудал, за энэ хил гайлийн асуудал, за энэ нэмийн чанар стандарт холбоотой асуудлуудаар эрчимтэй ажиллах шаардлагатай. За мөн Монгол Улсын Хөгжлийн банкны тухай жагсаал цуглаагч урмын тухай хуулиудын хэрэгжилт, хүний эрх хэрэгчлөө хангах барилгын дотор орчны агаарын чанар зэрэг асуудлаар нийтийн сонсголоо зохион байгуулагдлаа. Нийт 18 бодлогын баримтчиг хууль тогтоомжийн хэрэгжилтэд хэн шинжилгээ үнэлгээ хийхээр шийдвэрснээс 13-ыг нь бүрэн хэрэгжүүлж холбогдох байнгын ороо албан тушаалтнууд түргүүлээд байна. За түүнчлэн иргэд аж ахуйн нэгжийн үйл ажиллагаанд учирч буй хүн суртал саад бэрхшээлийг багасгах гэд энэ удаагийн чуулган анхаарал хандуулсан. Энэ хүрээнд зөвшөөрлийн тухай хуулийг шинчлэн найруулж, тендерийн тухай хууль зарим нэмэлт өөрчлөлт оруулж, хөрөнгийн үнэлгээний тухай хуулийг шинчлэн найруулгыг баталлаа. Төрөөс альваа зөвшөөрөл олох үйл ажиллагааг ил тод болгож, захмаар зохион байгуулах, хин нэгэн албан тушаалтан дураараа зөвшөөрөл бий болох болон зөвшөөрлийн тоо төрлийг нэмэгдүүлэхийг хориглох заалтыг зөвшөөрлийн тухай хууль тусгасан. Энэ хуулиар төрөө солгодог зөвшөөрлийн тоог 5 дахин бууруллаа. Манай хасуурын гавыг ахлагчтай ажлын хэсгийн талаар идэвх санаачлагтай ажиллаж эр шинчилгээ хийж чадсан гэж хэлж болно. Эдгээр ихцүүн цоошин орчин хүн зуртал зардал хэрэглийг мэдгэтгэхөөс багсгаж цаашид авилга албан тушаалын гэмтрэг буурах манай улсын авилгалын индекс болон эдийн засгийн голлох үзүүлэлтүүд сайжна гэдэгт итгэлтэй байна. Энэ хуйлаа одоо сайн хэрэгжүүлэхэд бас гишүүд анхаарч ажиллах хэрэгтэй байна. Эрхэм нөхдөө, монголчууд бид ардын хувьсгалын 100-101 жилийн түүхтэйгээ тэмдэглэх гэж байна. Цар тахлын улмаас Монгол төм наадмаа үндсэндээ 3 жил тэмдэглэж чадаагүй. Тиймээс ард улноороо сэтгэл тэнгэр, өргөн дэлгэр, шудрах сайхан наадах таатай нөхцөлтийг бүрдүүлэх талаар баяр наадмын комисс шадар сайн буйнгийн амар сайхан гишүүн бас онцгой анхаарах чухал байна. Улсын хурл үндэсний баяр наадмын хуулийг шинчлэн найруулж баталсан. Үүгээр үндэсний бүхийн барилдаан, хурдан морины уралдааны маргаантай асуудлуудыг хуулийн хүрээнд цэгцэлсэн гэж үзэж байна. Хуулиа хэрэгжүүлж тэг шударга сайхан наадахыг хүсэрөөё. Улсын хурлын эрхэм гишүүд та бүхэнд болон Монголынхаа нийт ортомонд дэлхийн даяар дархан суугаа монголчуудаа ардын хувьсгалын 100-101 жилийн үндэсний баяр наадмын мэнчлэгийг энд авчранд бас өргөн төшүүлээ. Ходол төмнөөрөө сайхан наадаарай.